You again? I'm sorry, who are you again? Look at what you've done. Still falling away from me when it takes so long. Fire's out. What do you want to be? Stop holding on. That's never enough for me. Тэгээ татаад шууд худаг үзэж болохгүй штэ, brother. 7 хоног trade-энд болохыг хүлээш. Тэгэхээр чинь бүр tilt өстэй. Энэ одоо дөрөв дэх тоглолт нөхөө. Time to take what I want. Өнөөдөр Ranka гаргачаал байл дээ, тий. Rook байгаагүй лөө. Би Queen орцсон бараа. Энэ Smurf. Ишмөрф аккаунтаар шааж. Ишмөрф. From me to you. Одоо Smurf аккаунтыг Queen оруулт юм уу гээл. Энэ ч тэ өөц үний хөдөлгөөн л дээ ер нь бол. Оо, mythical ёо за болоо. Яа. За. Mythical онгоцсон байгаа. Үгүй ээ, mythical дээр юу яатсан? Kids Sky 2 олцсон байв раунд 3 дээр анд. Зөө. Зөө. Гш. Яг бол би гатганаа гэж яваад байгаа юм байна шүү дээ. Аа. Биш юм дээ. Харин тийм байна. Аа, mythical чинь нилээн алдаатай гай шүү. Аа. Яах вэ? Level дарах уу яах вэ? Лала. Чи даа. Энэ game дээр бол яалтчгүй юу байсангүй шүү. Панда ирсэнгүй шүү. Ингээ начих. Сэтгэл алдаа шаардсан боллоо ёстой. At your service. Аа, элдв аваашаасан чинь л Блэк чи ороод ирлээ. Бас писта амар зоддог бараа байдаг шаац. Писта. Хөлөг мөнгө чиг. Алаа алчааш. Аа! Но! Баштаад байгаа чигээ. Аа! Хор башч шээдэг шаац. Oh my god, ялаа шалаа. One goal secured писта. Holy shit, that was crazy. Бая гоё гоостой. Баяр нь ийм гээ байхгүй guys. Хүүе бараг тавилаа гэшээ. Харин тий. Манай бая өөрөө угаас ийм гаяа чат. Наач Цинтагийн оронд юм шүү дээ. Бас teammate тий. Бас мууч гэж хоёрын баатар байна та гэж. Одоо окей. Тос нь бол ялгаагүй л юм байна гэж байна. Shackle. Ээ, shackle нь цаана модонд хүрдэггүй шаац. Юу энэ под яагаад наа. Ой, наач тэгээд намайг нөгөө Dota тоглож ингэ бодоод байхгүй юу? Хүн үзэж байгаа мó аал гин. Хүн үзээгүй бараа. Чи л үзэж байна да. За ямар тач Priest шүү заяа. Level нэмэх юм уу? Нэмээ зодолтой шаачих юм. Зодолтон зодолт биш. Одоо ингэ байж чихээс гарч ил. Лак. Өө, тэнд mythical кизээ олцсон хүн байгаа тэр нэрээ. Бүр хоёрыг Хоёр байдаг шаац бүрөө. Йой. Нийлүүлээ шаалаа одоо нэг аяа одоо тест. Киз гэхдээ антаа яг хадгадаг дээр хэнд ширэггүй баатар юм билээ шүү дээ. Угаасаа л нэг level тэй байхад л хангалттай шүү дээ. Угаасаа томрол газ томрдгүй нэвш байсан та. Киз миний хариултыг явахаа больчлоо. Аа. А наад Мё кик гэдэг под чинь бол миний мэдлийн под биш дээ бараа. Тэгэхээр би бас мэдэхгүй. Мё под чинь миний под байхгүй. Тийм чи. Наа чинь яг арай өөр хүний мэдлийн под аа. Айгүй хэцүү сонголтон дээр тулгарсан. Харин тийм ээ лалэр. Хамгийн зүүн талын гичиг зарна да. Тэр талбай дээр байгаа. Тэгсэн чинь Малфик гараад ирлээ. Аа, талбай дээр байгаа юу? Уус тийм Малфик авахгүй шүү дээ өгшөө гатах гэж байгаа болов уу. Би гатах гатахгүйгаа мэдэхгүй ш танд. Аа. Тэгээ мэн хатгуул mythical тэй зодолдох гээд шүү дээ бас. Mythical кизээ олсон болохоос бусдад болоод байна. Хизээл өгчөөсний түглээд гуравтаа болчихгүй аашаа. Аа, худлаа шаас амар юм байна юу вэ өста. Линан ганц шаад юм. Очоод Бэж та, бэж та, дранай, дранай. Сап. Аашаа. Додо шүт байх хэрэгтэй шүү дээ. Ингэж тоглох ч амар гоё юм баггүй юу? Зөв. Баягийн талтай бай. Э тэнийг царайлчаа зарцсан. Тэрстэй зарцсан. Инкрэл зарах байж. Одоо шүү мөнгө алдаа шаацсан бараг. Тэгэж хичээж мөнгө авснаа ингэ шидэ шатчих юм штэ нэрээ. Оо, энэ үгүй юу? За. Нэг хүн үнэгүй feed элчлээ. Ста sorry guys. Яг мөнгө төгрөг алдаад байгаа юм бэ өгшөө. Чунлоо. Ааха. Гурван юм тавиа шатсан. Аа, тэгэхээр аргагүй л та. Харин тийм ээ. Аргагүй л та. Залуусд дарах хэвээр. Танд наадах чинь л амар. Lucid Star бол жижиг баатрууд дээр орд юм шиг санагдсан. Lucid за манай бол Lucid олсон. Манус олсон. Болж. Чи чидэхтэй өгшөө. Шимскэр бол аим шанда. Гэж. Үгүй шүү дээ, миний мөнгө алдсан шүү дээ. Шаалаа. Тийм шүү дээ. Үгүй хоёр бүүтийн онцтой болчихвол өстой гурван гол шаач харах юм. Амьдрал ямар гэрэм байна. Өстой яаж яг хоёр том warrior наа юм шаалдаа. Тэгээд энэ game наа шаагаад эхэлсэн юм өстой. Дамаа ихчээсэн чи. Тонд муу лалрын. Mythical зам тавьж өгсөн. Баярлалаа гэхин цаашаа бас баярлахгүй байхад цаашаа те. Үси чичигээ шаалдаа шаа. Ганц өрсөлдөө хийж чадахгүй гээ шаа юм уу. Mythical бол бүр үнэндээ дуусаж штэ. Баягаас аваад хэлж штэ. Ахгүй ш guys. Энэ шинэ relic, шинэ relic. Харин ийм шинэ relic гарч ирээ, update гарч ирээд байгаа болохоор нь сонирхоод тоглоод байхгүй. Йоо, мяа за хоёроор шанаадал сандал эхэлтэй биз та манайхны. Тэгэж тантаа. Бааш мөн кичээг очоо бааш болио кичээ. Бааш на кичээгээ. Аа, найс нь очиж шаа өста. Аа. За болж байна. Йоо, тэгтийс ой гоблино бандашаа та. That's crazy. You play with Lena, you tend to get burned. Тэгж болохгүй ш. Тэгж болохгүй шүү. Хантан мантан болж болохгүй шүү, guys. Бокс авахгүй. Lucid 15-аас хойш авна. Hey, brother man. Би буудлаа штэ, буудлаа штэ. Чи яс буудах гэдэг юм уу? Үгүй л штэ яах гэдэг. Би буудах гэдэг штэ. За болоо яава буудч л та. Яа хүн буудлахгүй гэдэг. Бам манга хийцэн байна. Наа чи mythical бит хоёр хуруудаад би очиж чадах чинь юу солиороод. А угаасаа 7 level хүрдэн штэ. Ер нь 6 та буудаж болдон штэ бараа хамаагүй штэ. Өө нэр 6 та бууддیں۔ Угаасаа эн чинь 6 та бууддаг хөгжлөө. Хөө хүү хүү хүү. Чи одоо дөрвөн season дараалал Queen орсон бусдад яаж харьцаадна? Аа? Хүү. Яг хамгийн сүүлийн season дээр л буудаж үзсэн л дээ. Чи Тинкер яагаа байдаг даа. Байгаль дээр. Мэдэхгүй энэ ярина та. Зайлцал. Хоёрын Тинкер хий шаач толгой дээр нэг тавьсан гэх юм. Сэтгэл санаа нэг жоохон хоёрын тинкертэй болгоцноо тэгээ зарчих ихээр тэгээд. Хоёрын Тинкер бүр чилрээ шагаа ард нь өстэй зүгээр. За, time to roll. Арабас roll out. Аа. When you play with Lena, let it go. Time to roll. Яа, аяа гэх юм би. Ролж аяа харахаар аймар дургүй. Та. Ох кичи Люсид аваг ролдсон. Гайхалтай. When you play with Lena, Гайхалтай. you tend to get burned. Люсид аяа дээр ажилт юм болоо. 20 аяа болгож. Арайгүй хаа да. Арай болмод тий. Мм. Арай бодол хэрэг болчих. За нэг. За юу л болох гээд байна даа яа. Хүү за оо. Писта аяыг авч үтсэн өх шил төсөд авч байгаа. Болж байна тийм. Ажилласангүй төсөд. Өмөр нь ажил болж юм. Оо, хоёр нэрээр ажиллаа шаалаа. Ямар додгор шаад. Телескоп random bullshit байсангүй хамаагүй. Үе. Хүшээ. Оо байна алдаа шат юм. Байна шат. Энэ чи яа баннер яах гэж байгаа юм? Хин шааж байгаа. Тикис. Наачаа суруудна гэж байгаа биш үү тэгэхээр. Гүү troll байсан шүү дээ. Үгүй нааш уруудах гэж байна өгшөө. Troll уруудах шаах гэж өгшөө. Оо team type shit байт юм уу те бас? Байгаа өгшөө. Hextech cask шиддэг. Task. Оо лалар. Наад шаа болох шаас. Өө чи байж ахгүй би наадах чинь хоёулаа тэнцүү зэрэг л орж болно шүү дээ яста. Хоёулаа зэрэг шааж болно шүү дээ нэрэн гэсэн. Оо ямар юм үзээгүй юм бэ миний бороо нэрэн гэсэн. Сая бол наач нь бол онцгүй шаалаа. Sky бас бандуулчлаа шүү дээ. Яа шаад дууссан. Оо чи ярина. За шах. За тэгээд их миний бороо. Хэнтэй шалцаад байгаа юм бэ? Мэд тикистэй шаагаад. Тикис бүр мөнгө өрөө шаачтаа. Харин тийм байна. Надтай шаалцсан гээд бүр хамаг юм өөрчсөн биш. Өө, би бодсон ч хөөс та. Тэг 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 бороо. Яах вэ? Линага томруулж байгаад level ээ нэмж байгаад аа Doom Lion маян шаач. Харин тийм, би яг Леон бодоол сууж. О. О. Уулна Grimstroke ч өмнө нь гоё байсан тий. Холбоо шаагаад. Тий. Энэ хадгалтыг тэгвэл мэдэж авах юм байна. За, юу вэ, юу байдیں۔ За, Ben Sky байгаад Tuskar нь зөхөөд Cask 2 шидэд 2 X гэх юм уу тий. Өө, би энэ троллууд авцсан байхаар нь юу яат юм бах гэж бодохгүй юу? Тролл унаа мунаа юм бах гэж бодохгүй. Тэг намайг 6 level тэй ролт год нэгээд бэн чинь олдохгүй штэ гэж хэлээд байгаа юм бах та гэж ойлгосон би. Үгүй, энэ хүмүүс чи ямар аймар байгаа юм бэ? Писта. Оо, тийш дээ, хоёр Sky шаасан чи буруудаа шаалаа. Лалар. Одоо тэр нийлэл. Би чи одоо тэгээд яах ёстой болчихоо. Хам яасан CM бол надад байж болох юм байна. Сап. Яа, мань чи Люсид ажиллагаа хийсэн шүү. Мэд нь Баатар гарч ирэхээ болсон. Level даръя да, хаста. Beastmaster ирэхээр ажиллаа, хаста. Яста гонхтой. Ажиллаач ээ, Люсидэ. За, нэг CM ойлгоход л болчихж байгаа юм байна шүү дээ. Бусд нь угаасаа шаалгуулсан чинь. Бас амар ч юм уу, олон юм хайхгүй. Шүүх. Нэг за. Тэгээ угаасаа л бандуулсан юм чинь. I'm sorry, who are you again? Хэдсэн томрох. Хамгийн хийсээс хийсэг шээ, хийсэн гуравтаа очиж идэг шээ. Арт. Найм хүрж байгаа дуган руу олчморох юм. Аа, мэдсэн бол Lucid сүүлд авдаг байж. Писта. Сап. Орсонгүй. За, баазтаа оролцоо одоо өнгөрсөн. Ажиллаач. Систа. Аа, за, болсон. Ажил оо өдөр чи бүр аль нь ч ажиллахгүй гинэ одоо. Ямар шинжгүй шааж байна. Nice, nice. Yes. Оо, Smith. Шах юм шүү дээ. Хэдэн таван баатартай ороод ирээ. 6 шиг таван баатартай ороод ирлээ. Байс авчихсан юм. Байс дээр олж байгаа юм да. Люсид байгаа тэр кизээ томруулчихсан. За, энийг нь авъя. 25 ч болчлоо юм байна. 25 нэг бас арчи дөө. Оо, ямар аймар шанаад болж байна энд тусагт. Бараг бүгд жижиг хөгжиж шаасан юм биш те угаасаа. Оо, энэ хүн бүр аймар шахнэ. Тэр анхааруулын тэмдэг. Асуултын тэмдэг. Наа чи харин юу яатсан? Dice аваад рол. Харин тийм байна. Оо, тэр faceless ороо шаалаа. Энэ хүн болзорлох юм шиг. Нааш. Юугаар faceless орж байгаа? Байна аваа кармалцсан байсан хүн биш тас тий. Тийм байна. Ямар зэмстэй те. Харин тийм байна. Аль дээр гүгэлсэн шүү дээ уг нь. Тэгээ чинь л кармалцсан л байд энэ бас. Яа, мань телескопгүй баларч байна. Лалар. Гас лукан дээр ажиллачаач. 8 үрж байгаа Dice аваад Леон хайгаш шачтай. Яг Лина ч нэг шаардлагагүй юм байна л да бас. Оо, item авъя гэжсэн нэр. Мэн чаа даах нөгшин. Даачнаа. Аа, thank member all хэвчээ ажиллаа. Thank you, thank you. Мө гүлэг. Яг Люси дууссан чинь Чираско гараад ирлээ. Чираско гинэ. Киз гараад ирлээ ёстой. Наа байхдаа даавцсан даадаг байгаа. Шээ бид. 6 хантар дөрвөн шүү. Ялагдвал жийж пизда. Шүркийн шидэ үхээч пизда. Үгүй би снайпер хүн биш дээ. Хоо одоо л анзаарчдаг шаасан нөгөө шитээ. No! Хэдэн снайпер явуулсан болдоо би. No! I fucked up, man. Арай ч анта. Босч ирнэ чээс. Иш найч. Ачи пизда. Нээцтэй. Ямар их мөнгөтэй өмсөх нь байна. Харин тий. Тэ? Мөнгө үрч чадаагүй Мөнгө үрч чадаагүй гоож чадах юм. Болж байна. Биш. За, миний item бас үрсэн. Spell Prism хобсоо ёо. Level бол байна шүү дээ багш. Хоёр линк юм шаацсан. Ямар их item байна багш. VP Smith чаасан маань. Тэр асуултын тэмдгийг бид хэд бүгд хожихорг болсон байхаа. Биш амар харагдаж байна. Тэр хүнийг хэн ч хожихгүй хаастай бараг. Асуултын тэмдэг хожигдохорг болжээ. Хүнд үзэгчид ээ. Асуултын тэмдэгт бид нар бүгдээрээ шалгуулсан хаас. Баага ташууртай байсан дээрөө Лукны хоёр чон ташууртай байсан дээрөө. Ёстой боо мэдэнд. Хайд юм бол. Аа, баага фермс лөө. За, окей. Шинэ сурч авч ш ааш. Надаас л фермс багт те. Тийм байх. Ман мэдэхгүй байсан. 700-ны төстэй. Гэхдээ бүр аймар чанга сөхтэйгээр чаны биш те. 225-аар шаад юм биш те. Тийм байна. Баавгаас хоёр дахин илүү л зөгтэй юм. Айгуу зулаан зөгтэй биш. Уул. Ма снайпер гаяцсан пичи. Писта. Яа тий писта. Тэр гай хэн ч очих хоо. Манай Исан трич л очих хаа наадах чи гэж. А тий. Тийм боломж бас байж магадгүй. Тэд түлхэж байгаа шаач. Гэхдээ мань эсвэрч чадахгүй байх гэж найдаж байна. Над руу орж ирсэн. Намайг аймар шаана гэнэ. Иста. Mythical орж ирсэн. Манай он чоноо гаргаж чадсангүй. Mythical гайцсан. Тэгээд гаргасан. GT нагнаас. За, тэр асуултын тэмдгийг л одоо гурван нийлж байгаа гэх шиг. Асуултын тэмдгийг гурвуулаа даахгүй хаа одоохондоо. Тэр асуултын тэмдгийг л хожих юм шиг санагдав. Тэрийг гаргах хэрэгтэй байна да. Хоёр хийсэл шааш та. Оо ста маа. Харин тий Бэнава кровалт шааж байгаа байхгүй тий. Маш мундаг шааж. Шааж. Butterfly-тай байдаг шаацаа. Манайш тэгэхдээ хамаагүй л да. гэж яах. Манайш тэр их тоохгүй л да. Би ямар retard юм бэ? Писта. Таларын снайпер авч явахгүй хатсыг хийчихсэн юм байна л талаар. No. Мөрөө. Пизда. Йо, bro, юу став чийтэй? Яана 3 item а байгаа юм байна тий. За. Одоо ингэж л азаа үзье. Ингэж азаа үзэхгүй шийлээ аваад суух юм баста. Ер нь шэйлэн дээр л дээ. Нөө Медуса чи яаж ямар арчааг ойрхоноос согт юм бэ пизда. Хоёрын холоог болохоор юм уу? What the fuck? This guy sucks, man. За. Оо, буруу бистаас item авч. Аа, нөгөө ч ороод ирсэн. Амар. Линкэнтэй байхад бан идчихдэг юм биш те. Аа. За 3 item, 4 item-ын нэг нэг дарж үзээд. Harpy-гийн линк нэвч шаана. Аа, зөв. Spirit breaker. Сап. Сап. Яа. Ямар ширүү шээт. Савсаар гараад ирлээ. Яа. Аймар хэцүү юм байна гэхдээ. Энэ relic бол аймар хэцүү л юм байна. Дуусахыг биш дараа дуусдаг юм бэ те. Тийм байна. Үнэхээр л бүр аймар ёнтооны аа. Яг дүнтэй байгаа. Үгүй манд нь өөр гарах юм байхгүй юм чинь. Үгүй Юун дээр идсэн? Дүнт шүү дээ. Нэгийн дүмжтэй андаа дүмдэж амжаад байгаа юм уу? Танах хаан руу чи зөхөд. Beastmaster дүнтэй даалаа тийм үгчлээ. What the fuck? Сая юу үзсэн? Tier 3 үзсэн юм уу? Тэр 3 утас. Алдсан уу тэгээ? Олсон. Боо юм болж л олсон. За тийшээ чи нэг хантраах. Яагаад чи энэ дундаас нэг face гараад ирсэн байгаа шүү дээ. Харин тийм ээ. Наа чи бүр аймар салтай гай. Бэн кармалц сууж байгаа байхгүй. Яагаад чи энэ дундаас гараад ирсэн чи? Яста. Хантер болтод модон тактик шаач арах. Spell Prism-ыг хэзээ өгөх юм шүү. Аа бараг тэгдэг ч юм уу хэвээ. Яа чи хоёр баштай бай. Энэ дээр Марс зарс руу олдчихдаг байж. Тэгсэн бол бас аймар сонин байх л байсан юм шиг байна шүү дээ. Сая шээлээ авдаг гэж яста. Хотод ер нь хэвээ. Юу бодож яава. Наа телескоп унаад ирээч хэвээ. Omni түн cancer шааж байна. Пизда. Би тэгэхдээ ямар муухай тахир дутуу харагдсан юм бэ те. Юмнууд нь жижигхэн болохоор. Юу энэ да? Spell Prism буцаасаа л алар. Хоёр байна да. Одоохондоо дагвана буцаачихгүй. Биш байхгүй. Багтахгүй мүү? Багтахгүй юм тий. Одоо энэ шиг Spell Prism-аар л. Team fall back, fall back. Модон тактик, let's go. Why you rolling? Блять. Ингэх гээл нэг лалрыг тамруулчих гаал. Аймар ороо баштай шүү бүгд нь бид та. Сап. Нөө Зүг. болон таагдсан чинь зад центавр дуллаа. Чи. Кид бол ажилласан адил. Аа, чи өөр даган маг нэмээ шаацсан биз дээ, аймар шааж те. Нөө чи одоо банин булаач бичээ ингэ түрүүлэг гарч ирсэн юм. Тэгээ сонин л хадгалтай байлаа. Би бол өмнөөс та харж байгаагүй л. Telescope, let's go. Биз. Don't talk to, come on guys. Нэг күк юм шүү дээ. Ингээ Юу гүглэх юм бэ? Хм? Юу хүсэж байгаа юм байна да? Hex go. Хэний оронд оруулах юм бэ хэвээ? Аа? Нүд Hex Google яах юм ер нь Faceless-ийн өөдөөс? Аа? Hex л хэрэггүй шүү дээ. Тэгвэл Оо, энэ хоёр коп юм уу? Refresh go. Жи. Стол refresh go. Зад коплуулсан. Тэгээд энэ багш ажиллахгүй байгаа энэ үн дээр. Оо, би тэнд хожоо шаадгийн. Угаасаа наадхантайгаа л үлдэх юм шүү дээ. Э чад авахгүй те. Бүр зад центавр дулж байна уу? Тий, мань бол чаа гэж очсон л байна. Тэсдэ. Аа, амьдрал хэцүү шүү. Хоёр Faceless хоёулаа контрлаа. 6 мэж орсон жил. Бен чи угаасаа ямар ч хэрэггүй байгаа, Рики чинь ч хэрэггүй байгаа гэж бодох те. Мио. Shackle энд шаахгүй те. Shackle ийшээ гэдэг. Гриус. Оо. Оо. Ном л хэрэгтэй юм байна да надад. Пизда! Бро, чамд Рики хэрэггүй шүү дээ. Yeah, I'm alive. What's up? What's up? Пизда. Асуултын тэмдэг мөнгө чи. Чад удаахгүй нэ те? Мэн дааж байгаа. А тийм. За тэгвэл маань чам зайгаа тамхи ёо. Үе пизда. Ар гурван снайпер шаах гээд нэ яах гээд. Хаяа. Нэг снайпер дээр дуусчвал хамт дарна шүү гэнэ. Гяс гяс дуусгаад хөөе. Энэ нэг гаяг аниад дарна шүү. Бен бен аваа нуучт юм билээ. Тэгш тэр жижигээ шаагаад гараад эхэлчихээ тамхиж байгаа. Тамхилээ гардаг. Гяс жижигээ эхэлчихээ. А энэ пизда мөр. Хоёр коптой. Арай арай. Би 6 мэж ороход л ер нь шаах юм байна дөө. Аа үгүй болцсон шүү. Хүү мэ шаагаад эхэллээ. Энийг үү? Тэ. Бооч юм уу? Мэн шааха болоод эхэллээ. Снайпер. Ста. Дүүм байхгүй. Линкэн дэх юм байхгүй. Баа линк гэх юм байна л да. Нөө мань одоо гүгч яах юм штэ. На гүлгэч өөдсөд юу байвал зүгээр. Эсэтэс. Айтем одоо сохих юм аа. Өөр ямар шарга байхгүй шүү. Шард мартаа авчвал аймар шаах юм байна да чи наадахын өөдөөс. Disruptor skill Titan мэгдэг авчвал. Йоо эхнийхээгээ шаа шаа. За яадгийн шаа. Тэгээ киз дээр дараач ач. Наа бита. Аа? Дөрвийг шайл. Дөрвөн хар. Э би. За мэйжүү. Мэйжүү таавар нь уу? Аль нь ч нэг юм хасах нэг дээ. Ста. No, I fucked up, man. Би биш энэ юм бэ? Писта шааш. Этэсээ ста юу болох нам болох чи гэд дарсан чинь refresher болчдөг шаацсан. Юу чи. Ээ хийц. Оо 6 м тэд авар чи ийм аймар юм уу? Харин тийм юм уу? За зэдда чи item өгчих юм бол нэг шаах юм шүү. Өгөө төстэй биз та. Яшээ. Маа Центавр 8500 damage шаачлаа. Энэ стаг хөдөөс. Иши item Линаг item өгдөөс тагш. Эч эч эч. Миний нэг Google-д яваж. Ор аймар шаад. Нөх байх л аймар шааш наад чи. Бам бам ста. Киз чинь физик гэж шээс тэ. Аюу наа. Киз мэж штэ. Аян Discord skill физик гэж танд. Аян Discord өгчхөө өгшөө. Хэнд нь вэ? Центавр наа чи өгөхгүй хатхан штэ өгшөө. Зөндөө хатхан штэ. Тийм бэ те. Тэ. Үгүй чи наадах бүр арчиж байгаа юм биш үү үгүй. Сая гүйхгүйгээр шууд skill ээ шаацсан шүү дээ. Яаж тэг. 9 мэж go одоо. Дөрөв таваар юм. Магнус бол ажиллахгүй шүү дээ. Таруу ажиллахгүй шүү дээ наадах чи. Энэ тотем зохихгүй troll нь. Тотем зохихгүй. Тотем зохив зохилоо л та. Ганц тотем. Өө гэхдээ угаасаа 9 мэж guys. Одоо энэ хоёр tower наа гаргаад тэгээд тэгээ 9 мэж байгаа сте. Тэгээ Магнусыг зайлуулаад болчихж байгаа юм биш юу ер нь. Тэгээ болцоо харин. Байж л та. Зүгээр л mage нь л хэрэгтэй. Харин тийм. Яг чи troll хараа. 9 хийгээ наа чи хөлдөхгүй л шүү дээ үгүй. Үгүй мэ damage нэмэгдэнэ сте. Үгүй шүү дээ нэмэгдэхгүй шүү дээ. Оо damage нэмэгдэхгүй юм уу? Оо тэгэхээр чи юу вэ? Яах юм? 9 ямар ч хэрэггүй шүү дээ. Тэгэхээр чи яах ёстой юм? Ингээд хожсон юм шүү. God нэмэх юм шүү. God нэг ш God байхгүй байгаа шүү дээ. God биш үү? Дөрөв дөрөв таврын God. Өө ёстой за. Заавал Wizard орох хэрэгтэй болчихно. Яа witchcraft шаагаад наа огш. Одоо энийг зайлуулаад Line. Одоо магнагаа хасаал шаачих юм шүү нэг юм. Нагаг хасаад энийг шаагаад магнагаа хасаад God юм уу tower шаагаад болж байгаа юм шүү. God л юм байна л та. Хэрвээ тотем зохидохгүй юм бол Delete чи нөө наач бол аймар шаач. Чи баштай шаалаа. Башаа бас тэг Google хэл юм байна те. Хайрт. Оо. Оо юу вэ? Ийм байгаа мó. Ороод ирж байгаа. Одоо нэг мэж зээж сууж болохоор болоо шаач. Хамыг сулгах уу? Ингээ 3 хэсэг байж гэсэн. Тэгээ одоо 12 хүрэх баста. 12 байд. Та хоёр 6 гол шаах юм. Хэний оронд тавих гэдэг юм тэгээд. Одоо ч тавих байхгүй л дээ. Хэний оронд огрыг тавих гэдэг юм. Бодохгүй яриа шаадах юм уу гэж тач. Ой зүгээр л Магнагийн оронд л тавьчихна. Магнус ч юу ч хийхгүй байгаа пиз. Магнагийнхаа оронд тавьж болно л доо. Ассасин ч угаас дэмж хийхгүй байгаа л үү. Дэмж хийхэр болчих уу гэж. Мэдэхгүй guys. Хамт чинь тагаас таасаг. Хам 3 troll шаах гаал байгаа юм байна. 3 к 2 оч. Шаахгүй тэгж шаахгүй нэс. За яж та. 12 хүрчээ. Тэгтээ юу лээ одоо tower найгаад байгаа болов уу? 5 руу ажиллахгүй шүү дээ наа. Чи шааг бол одоо 2 god л тавих шээ. Дахиад уу. 6 god л. Тэгээ өөр юу хийн шээ юу. Тэгээ Dagon л ажиллана шүү дээ. За мэдэхгүй мэдэхгүй. Ямар ч тааш level нэмэт. Тийм юм бэ тий. Ай зардаг item гүй л. Хам сатаник болсон юм тийм. Ингээ хоччоо штэ. Ингэж өөрийгөө зовоож яадна л. Хэ хочилтой лалаар. Хочлоо хаста. Гэртээ аймар шаагаад айл дээр жоохон бие муутай шаагаад. Аа за 12 үрээд Ленагийн хайжууд нэг өгрөөт явчихгүй дөө гэж. Аз дараа хоёр шаа гэж. Оо, копо тавьчлаа нааш. Control control гэж юм шиг. 3 секунд 550 damage. Ямар их damage вэ ёстой. Ямар ч том Аймар л харагдчихсан бол. Харин тийм. За. Дуусчээ. Яа. Тэгэхээс одоо нэр боль. Бенин хүүхэлчээ. Хоцсонгүй шүү дээ. Харин тийм. Ааш.